Манай орны гүний усны нөөцийг зүү зохистой олборлох, ашиглах болон менежментийг бий болгохын тулд шаардлагатай ажлуудыг хамтран гүйцэтгэх энэ чиглэлээр идэвхтэй хамтын ажиллагааг бий болгож хөгжүүлэх юм. Газрын хэсгүүл, газрын гүний усны менежмент чиглэлээр одоо хамтран ажиллах тодорхой одоо хөтөлбөрүүдийг үйл ажиллагааг эхлүүлэх, эхний одоо цаас бичгэрэмтэндээр ажиллах энэ ажлуудын ард гарах ёстой гэсэн ийм ойлголцлыг бид гурав ярьлаа. Тухайлбал гүний усны ажиглалтын системийг бий болгох, түүнийг ашиглалттай холбоотой ажиллах, мөн гүний ус ашиглах байгууламжуудын нэгдсэн хяналтын систем бий болгох, түүнийг ашиглалттай нь холбоотой байлгах, түүнээс гадна гүний усыг бохирдлоос сэргийлэхийн тулд ашиглагдаж буй тоног хэрэгслийг сайжруулах, усыг цэвэршүүлэх ажил харилцан тохиролцсон бусад үйл ажиллагааны хүрээнд хамтран ажиллана. Ялангуяа Улаанбаатар хотын хэмжээнд гүний усны асуудал хурцдмал байдалд хүрсэн, тодорхойлбол нийслэлчүүдийн 60% нь гэр хорооллол задгаан нойлд бохироо урсагдаг. Энэ нь хөрс гүний усыг бохирдуулж байгаа гол хүчин зүйл юм а. Дэлхийн нийт усны асуудалд анхаарлаа хандуулж байгаа. Монголын хувьд жилдээ 300 мм хурд ундас ордог. Энэ нь усны хомсдолд орсон хур багтаа орон гэсэн. Ялангуяа Улаанбаатар хотын усны асуудлыг анхааралтай авах шаардлагатай. 90% нь гүний ус ашигладаг учраас энэ асуудал тулгымцсан асуудал юм а. Аль аль талаас хариуцлагатай хандах ёстой. Гүний устай холбоотой асуудал нэг шат ахлаа гэж бид харж байна. Ажлын хэсэг анхааралтай, хариуцлагатай, үр дүнтэй ажиллах ёстой. Солонгос улс гүний усны хамгаалалт хэрэглээнд өндөр технологи зөв бодлого хэрэгжүүлсэн улс. Энэ туршлага технологи монголчуудыг гүний усаа хамгаалахад туслана гэдэгт хоёр тал итгэлтэй байна. Хоёр жилийн өмнөөс үйл ажиллагаа нэрчимдсэн улсын хурлын гишүүн Батхүүгийн тэргүүлдэг Монгол Солонгосын эдийн засгийн форум хамтын ажиллагаанд чухал үүрэг гүйцэтгэсэн гэдгийг хоёр тал онцолж байна.